Энэ бол хөтөлбөр нийгмийн хамгааллын ямаас авсан дата мэдээлэл байгаа. За аймагуудад байгаа хүүхдийн ордон өвчлөлийн төв театр зуслангийн судалгаануудыг аваад үзэхэд бол хүүхдийн ордон бол ингээд 12 аймагт, хүүхдийн өвчлөлийн төв 7 аймагт, хүүхдийн театр 6 аймагт, хүүхдийн зуслан 24 аймагт, хүүхдийн дугуйлангууд бол өөрөөр хэлбэл 207 төрлийн дугуйлан одоо улсын хэмжээнд ингээд явж байна гэж хэлж байгаа. За би өөрийнхөө аймаг дээр тогтож ярья. Хүүхдийн ордон байхгүй, хүүхдийн өвчлөлийн төв байхгүй, хүүхдийн театр байхгүй, хүүхдийн дугуйлан хоёрхан гэвчтсэн байх. Энэ ямар очиртай юм бэ? Энэ хүмүүс нь тайлбарууд хэлэх үү? Тэгсэн мөртлөө ганц цуслантай гэдэг юм. Ганц цуслан дээр үйл ажиллагаа явуулахгүй жоод инжилээс хэлж байгаа юм байна. Би энэ цуслангийн хөвчлийг хулгай гэж бодож байгаа. Яагаад гэвэл 2011 онд Захын аймагт байсан ганцхан хүүхдийн цусланг иргэдийн урлагийнх гэдэг 5 нөхөр суудаад би архивын материал татаж үзсэн. Нэг нөхрийн санал гаргаад хамгийн доод үнийн саналаар 45 сая төгрөгөөр үнэлээд зарчиж нэг хүнд. Тэгэнгүүтээ хэдхэн сарын дараа буцаагаад тэр цусланд 45 сая төгрөгийг улсын төсөөс олгочихсон. Нөгөө банкнд байсан мөнгөөр банк өвчилж явна гэдэг шиг хэнийг дормжлоод байгаа. Ингиж менежментийн өвчил хийж болдго юм уу? Ингиж хүүхдүүдээс ирээдүйн хулгай хийж болдго юм уу? Би болохгүй гэж бодож байгаа. Энийн үр дүнд юу гэж хэлэх гэдэг нь вэ? Та охин хичээлээ заагаад байдаг. Өөрөөр хэлбэл хүүхдүүдтэй юм сургаад байдаг. Гэтэл хүүхдүүд чинь та бүхний заасан юмыг одоо өөрөөр хэлбэл баталгаажуулах өөрийн болох очих газар байхгүй шүү дээ манай аймагт. Цэцэрлэг төрөлхөн байхгүй, хүүхдийн ордон байхгүй, театр байхгүй, хүүхдийн хөгжлийн төвд байхгүй, дуулан сэргсүүд нь хийжлэхгүй. Тэгээ хүүхдүүд хаана байгаа юм гэхээр сургууль гэр хоёрын хооронд манай Зохион аймагт байна. Энийн үр дүнд юу гэж Монгол улсын хэмжээнд хамгийн өндөр эрсдэлтэй нөхцөлтэй амьдарч байгаа хүүхдүүдийнхээ тоогоор Зохион аймаг тэргүүлж байна. Хүүхдийн өвчөр хэлээр Зохион аймаг бас тэргүүлж байгаа. Санаа дурмгийн хэрэгүүд гараад өнгөрсөн жил шуугаад байсныг сургуулийн захирлууд, багш нар таахан сайн мэдж байгаа. Гэхдээ ингэж болох юм уу? Энийн үр дүн бол ерөөсөө ийм л байдалд айчиж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл ийм хувьчлал хийж болохгүй. Би одоо юу хэлэх гэж байна вэ гэхээр энэ төв толгой хажуу талд байдаг хуучин хүүхдийн театрыг энийг хүүхдүүд нь босоож өгөөч. Байж болох хамгийн хямд үнээр нийгмийн хариуцлагын үед 90 оны үед бол хувьчлагдсан юм билээ. Босоож хүүхдүүд нь өгөөч. Хүүхдүүд энэ дээр дугуйлан секцээ яваад киного үзээд ингээд хичээлийн бус цагаар хүүхдүүдийн хөгжлийг бас хангаж өгөө. Энэ чинь эргээгээд хүүхдүүдийн хөгжих үйлдлийн нөхөрлөл энэ бүх боломжуудыг хааж өгч шті. Гэдэг асуултыг би бас ярина. Дээр нэмээд энэ хүүхдийн цуслангийн хөгжил гэдэг лойроо болооч. Энийг захны хүүхдүүд нь энэ цуслангаа босоож өг. Би энэгээр харин аймагаас мөнгө гаргаад хүүхдүүдтэй жил болгон цоны дурш тасралтгүй хамраагаад цуслангийн хөтөлбөр гэдэг юмар хүүхдүүдийнхээ хөгжлийг дахиад сайн хангадаг болов гэдэг ийм асуудлыг би ажлын хэсэг гаргаад ярина. Ерөнхийдөө бол өөрөөр хэлбэл хүүхдүүдийг ийм эрсдэл нөхцөлд амьдрахад, ийм байдалд байхад энд байгаа та нар бас буруутай. Яагаад тэгэхээр ийм хөвчлөл явж явахад яагаад болооч гэж хэлэхгүй байгаа? Ингэж болохгүй гэд яагаад хэлж болтгүй? Та нар мэдхгүй гэж биш, би та нарт нэг л юм асуухад шударга ёсны хүшгийг нээгээд их хааж та нар. Юу болоод байгааг, хэн юу хийгээд байгааг харал да. Та нар хамгийн сэхэтмлэг, нийгмийг хамгийн их нөлөөл үзүүлэх ийм хүмүүс шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ цуслангийн өвчлөө одоо болоо. Энийг гэр бүл өвч залуучуудын газарт нь үг. Өөрөөр хэлбэл ингэж хулгай лойр хийж болохгүй, хүүхдийн ирээдүйг ингэж лойрдож болохгүй гэдэг энэ асуудлыг би бол тасралтгүй ярина. Энийг харин та бүхэн дэмжиж өгөөрэй. Ингэж хулгай хийж болохгүй. Цаашдаа энэ хүүхдийн хөгжлийг, энэ хүүхдийн хөгжлийг бид нар ийм маягаар дэмжиж өгөхгүй бол өөрөөр хэлбэл эсдэг ерөнхий шалгалт болон бусад энэ хүүхдийн хөгжил амжилт та бүхний хөдөлмөр өөрөөр хэлбэл үнгүүцээр байх болно гэсэн үг. Илүү үр дүнд хүрч чадахгүй гэсэн үг. Тийм учраас өөрөөр хэлбэл ийм зүйл дээр бүгд нэг нүдэн нэгэд ахиц харагцгаая гэж бодож байна.